Энэ тухай хууль өнөөдөр орж ирж психологдэр хилцэгч юм л да. Энэ одоо их хэрэглэгэлжээ төрүүлсэн энэ хууль оруулж ирж байна. Энэ хүүхэд хамгааллын асуудал дээр энэ хөдөлмөр нийгэм хамгааллын яам, боловсролын яам хоёр ч одоо хоёр толгойтой тийм могоо шиг юм байгаа юм ямар учиртай. Тэгээд дээр нь энэ хүүхдийн үзэл баримтлалын талаар энэ хариулт бол одоо гайхлыг төрүүлж байна. Нобийн энэ хүүхдийн байгууллагын ажилтан гэдэг нэг хүн энэ Монгол улсын засгийн газрын өмнөөс зүр тавьад байх. Засгийн газрын өмнөөс энэ яам нь айгнтлах нь энэ хуулийн төслийг боловсруулсан төрийн алба хаагчд юмаа мэдэхгүй байноу алисгүүд хариулахыг хүсэхгүй байноу. Би сая нэлээд ажиглаж суулаа. Ийм хариуцлахгүй байж болдго юм уу? Тэгээ энэ тогтолцооны өөрчлөлт гэдэг юм яриад байна. Энэ хуулийн төсөл чи шийдэл гаргаж оруулж ирэх ёстой шүү дээ. Ямар нэгэн шийдэл байхгүй байна. Хариулж байгаа хүмүүс нь тэх ёстой, ингэх ёстой, ингэх ёстой гэдэг ийм лоцонгийн шин чанартай юм яриад байна. Яг ямар шийдэл байгаа юм? Төсөв дагуулж оруулж ирсэн гэж байгаа. Энэ төсөв дагуулж оруулж ирж энэ хөрөнгө санхүүг асуудыг шийдээд энэ шийдлийн үндсэн дээр ийм одоо гажуудлыг, ийм сайн зүйлийг дэмжин, ийм буруу зүйлийг хаана гэдэг ийм бодлого оруулж ирэл дээ. Энэ боловсрал шинжилгээ хааны яам болвол бас тодорхой асуудлыг хийст боловсралын энэ 30 жилийн тогтолцооны шинжилгээ хийсэн гэж ойлгож байгаа. Зүрх сэтгэлийн боловсрал гэдэг энэ хүүхдийн төлөвшлийн асуудал дээр түүнчлэн сургууль бүхэн дээр тэтгэл зүйч байлах дээр энэ камбулын сайд бас хичээл зүтгэлд ажилласан шүү. Энэ боловсролын яамтайгаа энэ хоёр яам нь хамтраад энийг оруулж ирэхгүй яасан юм бэ? Хоёр өөр ойлголт өгөөд байна энэ дээр бол. Ингиж бид одоо явах бол энэ хүүхдийн энэ тухай хуулийг хүүхэд хамгааллын тухай хуулийг эрээсээ хилцэх арга байхгүй юм шиг бодогдоод байх юм. Тэгээ энэ дээр бол хөрөнгө санхүүгийн асуудал гэдэг юм за шийдтийм байна. Ирээдүйн өв сангаас хідэн төврэг энд зарцуулах юм. Юунд зарцуулах юм гэдэг асуудал чинь тодорхойгүй байна. Дээр нь бол одоо би энэ булгамтгүй сайдаас нэг асуудал асууя. Энэ нэг хүүхдийн фондын мөнгө гээл нэг хідэн төрөм төгрөг цугдарсан энэ төр гээл нэг 2-3 жилийн өмнө асуудал болж ирсэн. Энэ чинь одоо яг цугдарсан юм уу? Энэ мөнгө нь хаана байгаа? Тэгээ одоо энэ улсын төсөв дээр хаанаас ямар их хөөсмөрээр энэ хүүхэд хамгааллын та холбоотой төрийн байгууллага үйл ажиллагаа яаж санхүүжүүлэх юм? Энд иргэд яаж оролцох юм? Эцэг эхчүүд яаж оролцох юм? Олон нийтийн байгууллагууд яаж оролцох юм гэдэг нь тодорхой үзэл баримт байх ёстой шүү дээ. Тодорхой бодлого байх ёстой. Түүнчлэн өнөөдөр энэ гэр бүлийн хүрээнд, сургуулийн орчинд энэ хүүхдийн хүчрхийлэл асуудал. Ухаалаг гар утас, цахим технологитой харьцах энэ асуудлуудыг яаж зохицуулах юм? Ямар хязгаарлалт хийх юм? Энийн үр дүнг хэн тооцох юм? Яах юм? Энд эцэг эхчүүдийн үүрэг ямар байх ёстой юм? Багш сургам хүмүүжүүдийн үүрэг ямар байх ёстой юм? Төрийн байгууллага ямар байх ёстой юм? Хууль хүчний байгууллага ямар байх ёстой юм? Энийг тодорхой нэг үрчлэн үүрэг хариуцлагатай эрх үүрэгтэй боловсруулж яаж энэ хуулийг энэ улсын хурлыг хилцэх ёстой гэж бодож байгаа. Үзэл баримтлалын хувьд, бодлогын хувьд үнэхээр болохгүй байんだ. За хариулах уу? Санал бас. За булган тайсаад хариулах юм аа. За булган тайсаад. Ачаагшгүй 2-3 цаг бараг бид нар тайлбар танилцуулга хийж тайлбар хийлээ. Уг нь энэ таны ярьсан бүх зүйлүүд их зөв өөр төр бүгдэр уг нь орсон юм. Гэр бүлд хүүхд хамгаалал 3-1-р зүйл. Боловсролын салбарт хүүхд хамгаалал 3-2-р зүйл. 3-3-р зүйл. Эрүүл мэндийн салбарт хүүхд хамгаалал, хэвлэл мэдээлэл цахим орчинд хүүхд хамгаалал, олон нийтийн арга хэмжээ үйлчлэгэнд хүүхд хамгаалал, соёл спортын үйл ажиллагаанд хүүхд хамгаалал, гамшиг онцгой нөхцөл байдлын үеийн хүүхд хамгаалал, хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд хүүхд хамгаалал, хүүхд хамгааллын үйлчилгээ салбар болгон хүүхд хамгааллын бодлоготой байх гэх мэтчлэн эдгээр бүгдээрээ орсон юм аа. Тэгээ яг би бол хүүхд хамгааллын нарийн мэрэгчлэлтэн бишээ. Та өнөөдөр яагаад энэ төрөмс байгууллага сууж байгаа юм гэхээр үнийг хэлэхэд энэ хууль, энэ тогтолцоо бий болоод Монголд 8 жил болж байгаа.
Одоо бид нар олон улсын за дээрэс нэмээд яг энүүн дээр анх шатн дээр нь ажиллаж байгаа төрийнс байгууллагууд, нэгдсэн үндэсний байгууллага гэдэргээд эдгээр байгууллагуудтай дандаа хамтарч ажиллаж ирсэн. 2016 онд энэ хуулийг анх баталгаж гэсэн оролцож ирсэн. Тухайн үед 11 тэрүүн төгрөгийн төсөв 16 онд шүү шаарлагдаа гэжсэн. Одоо хүртэл 11 тэрүүн төгрөгтэй бид нар хурч үзээгүй. Гэхдээ мэдээж таны ялж байгаа нэг зүйл бол үнэн. Энүүнийг ганцхан батлаад хүүхдийн эрх бүрэн хангахдаггүй. Гэхдээ ядаж бид нар эрсдэлд байгаа хүүхдүүд дээр арай илүү очиж ажиллаж чаддаг. Эрсдэлд орсон эрхэн зөвсөн хүүхдүүдтэй арай илүү хурч ажиллаж чаддаг. Тийм бид нар тогтолцоотой, боловсон хүчинтэй, төсөв санхүүтэй болох юм сайн л гэж байгаа. А тэр төр хамгаалах байранд одоо сэтгэл гутралын дээрээс нэмээд Махмудын өчнөн юу авчаад эрсдэлд орчоод нөхцөлд орчоод очиход хоол нь хүрэхгүй. Байр нь хүрэлцэхгүй. Ахаад манай ихэнх хүү төр хамгаалах байрууд бол орон нутгад бол 3 4 хүүрээ байдаг. За дүүргүүдээс одоо зарим нь арай гайгүй, зарим нь их гэж. Тэгээ эрэхтэн хүнд хүчрхийлүүлээд очиход тийм дахиад бараг эрэхтэн үнтэй хажуухан талынх нь өрөөнд нүртэл байж байгаа газрууд байна. Тэгэхээр энүүнийг л сайжруулъя гэж оруулж ирж байгаа. Тэгээд яг нь бид нар энэ байтугай мөнгийг арь ширний урамшуул, хос ноолуурын урамшуул жилт бол баталт юм дөө. Би одоо төсөв санхүүгийн асуудлыг эрхэлж ирсэн юм мэдэн шүү дээ. Бид нар 20 тэрүү орчим төгрөгийг жишээлбэл ноолуурын урамшуулт зарцуулдаг. Арь ширэнд бас нэг хүүхд хамгааллын дайта мөнгө зарцуулж байгаа. Тэгээд улсын хурал аль нь одоо тэгээд чухал гэж үзэж байгаа юм. Арь ширний урамшуултад адилхан төвшин тавьж эцэх юм уу үгүй юм уу? Тэгэхээр энэ бол улсын хурлын бүрэн эрхийн асуудал шүү дээ. Ямар ч хэлсэн нэгдсэн үндэсний байгууллага, мэрэгжлийн төрийнс байгууллагууд, мэрэгжлтнүүд, эрдэмтэн судлаачдтайгаа хамтдаа бид нар салбарын яам болгон тэгж боловсруулж өргөн барьдаг. Ажлын эсийн хан гишүүдийг улсын хурал дээр хамтдаа оролцуулаад танилцуулдаг, салбар салбарынхаа өөрийнх нь туршлагаас ярьдаг. Сайн барь сайхан гишүүн өөрөө тусгалаа асуусан юм. Энэ үгж үзэж байгаа юм бэ төрийнс байгууллага гэх тэгэд хариулж байгаа. За чек шин тодруулын 1 минут. За яг вэ тэр олон улсын байгууллагын туршилгыг тэдний цааврыг одоо авахыг үүсэхгүй ээ. Энэ бол байдаг л асуудал. Бид олон улсын бөгөөд энэ гадны одоо туршлага гэдэг ирэл тулгуурласаар байгаа энэ 30 жил чинь гээд дампуурлаа шүү дээ. Гадны заавраар явдаг. Гадны бодлогоор явдаг. Гадны юмыг хулбарладаг. Энэ үрдөнгөө өгс юм өгөөгүй шүү дээ. Хаан ч өгөөгүй. Ялангуяа боловсролын системээ бид бүр устгасан шүү дээ. Тэгээ одоо өнөөдөр энэ хүүхэд хамгааллын асуудлаар гадны одоо ийм сайн муу зүйл байгаа гэж ингэхээс илүү Монгол ах уу? Хүн байхын утга учир, Монгол хүн байхын утга учир тэр зүрх сэтгэлийн боловсрал тэр одоо энд төр бодлого явуулах хэрэгтэй л гэж бодож байгаа. Гадныхныг дуурайж болно, тэдний туршлагыг авч болно. Энийг үүсгэх. За, Болооны Бэсэн гэсэн асуулт асуув. За, энэ